нартай дараагийн залбирлыг Монгол чуулганыхаа төлөө залбирах залбиралдаа хамгийн эхлээд бид нар Монгол чуулганы пастор удирдагчдын төлөө, сүнслэг удирдагч, сүнслэг эцгүүд болсон тэр хүмүүсийн төлөө би залбирлыг өргөмөр байгаа. Тэгээ Библи бидэнд хэлдэг. Та нар үнэнийг ойлгол үнэн та нарыг чөлөөлнө гэж. Ялангуяа чуулган гэдэг үг бол одоо за би нэг жишээ та нарт аваад ярмаар байгаа манайхаа. Алим. За алим гэвэл та нарт төмөс хизээж бодогдохгүй. Алим гэвэл та нарт алим л төсөөлөгдөнө. Магадгүй бүр амтын та мэдэрч магадгүй. Яагаад гэвэл та алимыг мэднэ. Алимыг идэж амталж үдсэн учраас та нар алим гэхэд өөр юм бодохгүй. Яг үүнтэй адилхан чуулган гэж би та нарт хэлмээр. Чуулган гэж хэлэхэд та нарт ямар төсөөлөл орж ирж байна. Алим гэж хэлэхэд алим маш тодорхой харагдаж, дүрслэгдэж тэр байтга амтны хүртэл та нар амтыг нь хүртэл санаж чадна. Тэгвэл чуулган гэж хэлэхэд танд яг алим гэж хэлэхэд алим маш тодорхой дүрслэгдэж байгаа шиг чуулган гэхэд яг тэр чуулганы үнцэн мөн чанар танд дүрслэгддэг. Чуулган гэж хэлэхэд танд яг ямар дүрслэл нь илүү орж ирж байна. Чуулганы талаар маш олон дүрслэл байдаг л да. Чуулганыг барилга байшинтай зүйрлсэн байдаг. Заримдаа чуулганыг усан үзмийн модтой үр жимстэй зүйрлсэн байдаг. Чуулганыг бидний биетэй зүйрлсэн байдаг. Тус тусдаа маш олон эрхтнээс бүрддэг. Гэхдээ нэг л бие байдаг шиг Христийн бие болсон чуулган олон янз бүрийн урсгал чиглэл олон сүм чуулган итгэгч нар байдаг боловч ялгаатай бэлэг авьяас дуудлагатай чуулганууд байдаг боловч харин Христ Есүс дотор Бурхны хаанчлалд бол нэг л бие шиг. Тус тусдаа бол бид нар яг биеийн эрхтнүүд шиг. Бид нар өөрийн гэсэн онцлогтой, өөрийн гэсэн бүтэц зохион байгуулалттай бид нар эзэн Есүс Христтэй үйлчилдэг. Тэгэхдээ чуулганы энэ олон дүрслэл дотроос хамгийн чухал мөн чанар гэж байдаг. Хамгийн чухал чуулганы мөн чанар бол эв нэгдэл байдаг. Та хэлэхгүй эв нэгдэл. Чуулганыг барилгатаа зүйрлэхдээ энэ нь бас л эв нэгдлийг цаанаа агуулдаг. Итгэгч нар тус тусдаа яг тэр барилгыг барихад оролцсон яг тэр чулуунууд шиг. Бүхэл бүтэн барилга баригдахын тулд нэг тэр тоосго буюу эрт үеийнхаар бол нэгэн чулуу. Энэ олон чулуунууд нэгдэн нийлээд нэгэн барилга болж байгаа. Эсвэл нэг л биеийн эрхтнүүд тус тусдаа энэ олон эрхтнүүд нэгдэж нийлээд нэг л бие болж байгаа. Яг үүнтэй адилхан. Тийм учраас чуулганы хамгийн гол мөн чанар нь бол эв нэгдэл байдаг. Есүс хэлсэн альва гэр орон хоорондоо хагаралдвал, дотроо хагаралдвал тэр оршин тогтнохгүй. Альва улс үндэстэн хоорондоо хагаралдах юм бол тэр улс үндэстэн оршин тогтнохгүй юмаа гэдгийг Есүс эзэн маш тодорхой хэлсэн. Монгол чуулган гэдэг Монгол чуулганы хамгийн чухал мөн чанар бол эв нэгдэл дээр оршин тогтнохыг Бурхан хүсдэг. Зөвхөн Монгол чуулган ч биш. Дэлхийд даяар байгаа бүхий л сүм чуулганууд. Зөвхөн сүм чуулган ч биш. Альва улс үндэстэн, альва баг хамт олон, альва гэр бүл эв нэгдэлтэй байхыг Бурхан хүсдэг. Өнөөдөр бол бид нар ариун хүмүүсийн төлөө залбирах, чуулганы төлөө залбирах залбирал учраас юуны төрөнд бүгдээрээ чуулганыхаа пастор удирдагчдын төлөө бүгдээрээ залбирах болно. Учир нь Сатан чуулгануудын пастор удирдагчдын эсрэг довтолдог. Хончин цогж унгахад хонин сүрэг тарж бутарна гэж Библиэд бичигдсэнчлэн муу нэгэн тухайн гэр бүлийн өрхийн тэргүүнийг цогхыг л хүсдэг. Чуулганд пасторуудыг унгаахыг л хүсдэг. Тийм учраас пасторуудын эсрэг чуулганы итгэгч гишүүдийн хооронд үл ойлголцлыг тэр тарьдаг. Хагарлыг тарьдаг. Гомдлыг бий болгодог. Би энэ олон жил пасторлаж байхдаа
өөрийн ч тэр бусад сүм чуулгануудын дотроос зөвхөн Монгол чуулганч биш бусад улс үндэстнүүдийн чуулганууд дотроос пастрийнхаа эсрэг ховж гүтгэлэг доромжлол хагарлуудын тухай би сонсож байсан. Ингэснээр ямар олон чуулган сул дорой болгогдож, ямар олон итгэгчнэр мөхөс дорой явж байгааг би харж маш их харамсаж байлаа. Энэ бүхнээс дотроо бодсон зүйл зүрх сэтгэлдээ өдөр болгон залбирдаг, сүм чуулганаараа нийлээ залбирдаг зүйл бол сүнслэг эв нэгдэл. Монгол чуулган дэлхийд даяар Христийн бие эв нэгдлийн төлөө залбирдаг болсон. 2000 оноос хойш үүний төлөө би өнөөдрийн хүртэл бид залбирсаар л байж байна. Тэгээ бид үннийг олгол үнэн та нарыг чөлөөлнө гэж хэлдэг. Тэгээ би нэгэн пасторуудын групп дээрээс пастор хүний хийж чадахгүй 12 зүйл гэж нэгэн нийтлэлийг авч уншиж ирсэн. Тэгээ би энийг өнөөдөр та нартай хуваалцмаар байна. Бид пасторуудаа ойлгох юм бол уучлж чадна. Бид пасторуудаа ойлгох юм бол бас хайрлаж чадна. Альва үл ойлголцол үргэлж хагарлыг авчирдаг. Хизээч нэгдлийг авчирдаг. Харин эв нэгдэл бол бие бинийгээ ойлгож уучлж хүлээн авснаар эв нэгдэл ирдэг. Монгол чуулган гэдэг энэ Христийн биеийн жинхэнэ хүчрхэг цаашдаа оршин тогтнох уу? Цаашдаа үнэхээр Христийн дүүрэн байдлын чанарын хэмжээнд хүртэл өсөх үү гэдэг бол энэ эв нэгдлээс шалтгаална. Хэрвээ энэ эв нэгдэл байхгүй бол яг л хагарсан сав шиг бол. Хагарсан савнд ямар ч өрөөл хийгээд ямар ч сайн сайхан зүйлийг цутгаад тогтохгүй шүү дээ. Гоожол алга бол. Тийм учраас эв нэгдэл бол бүрэн бүтэн байдал. За би та нарт эндээс таны пастрын хийж чадахгүй 12 зүйлийг би хэлж өгье. Таны пастрын хийж чадахгүй 12 зүйлийн эхнийх нь. Тэгээ энд ингэж хэлсэн байна л да. Хэрв та өөрийгөө гайхалтай сайн пастортай гэж боддог, аль эсвэл пастор чинь таны сэтгэлд нэг л хүрэхгүй байгаа бол дараах зүйлийг мэдээд авахд илүүтэхгүй гэсэн байна. За нэгдүгээрт таны пастрын чадахгүй зүйл. Үүнд пастор чинь бодол уншиж чадахгүй. Чуулганы зарим гишүүд пастор намайг ойлгосоо бүгдийг мэдэж байгаа байж гэсэн хүлээлттэй байдаг. Хичнээн мэдрэмжтэй пастор байлаач хүний бодлыг уншиж чадахгүйгээс гадна тухайн хүн өөрийн бодлоо сайтар тайлбарлаж хэлэхээс нааш учрыг нь ухаж ойлгож чадахгүй юм шүү. Учир нь таны пастор бурхан биш шүү дээ. Хоёрдугаарт таны пастрын хийж чадахгүй зүйл. Хаа сайгүй оршиж чадахгүй юм шүү. Ямар ч хүн хаа сайгүй оршиж чадахгүй. Бурхан л биш бол. Яг хэрэгтэй үед минь пастор миний дэргэд байсангүй гэж гомдох нэгэн байдаг ч тэр хүн чинь хаа сайгүй нэгэн зэрэг байж чадахгүй гэдгийг ойлгож байх хэрэгтэй. Тиймээс заримдаа би очиж чадахгүй нэ. Эсвэл чадсангүй уучлаарай гэхэд нь уурлаж гомдлох хэрэг байна уу? Пасторт чинь бас юу тохиолдож яваа юм бэлээ? Та мэдэхгүй шүү дээ. Гуравдугаарт таны пастор чадахгүй зүйл хүний зүрх сэтгэлийг өөрчилж чадахгүй. Зөвхөн бурхан л үүнийг хийж чадах байхаа. Гэсэн ч хүн өөрөө л өөрчлөгдөх хүсэлгүй, гэмших сэтгэлгүй, буруу хандлагатай, зүрх сэтгэлдээ хатуу хэвээр байгаад байвал бурхан ч үүнийг өөрчилж чадахгүй юм шүү дээ. Тэгдэг байсан бол бүх хүнийг бурхан бас өөрчилчихэл байсан байх таа. Есүсийг ч гэсэндээ харсан, сонссон, гайхамшгийг нь харж хүлээн авсан хүмүүс ч гэсэндээ түүнийг эсэргүүцэж, түүнд үл итгэж, эргэлзэж, Есүсийг ч гэсэндээ шүүж, эсэргүүцэн, тэрсэлж, өөлж муулсаар байсан шүү дээ. Пастор нь хүнийг өөрчилж чадахгүй гэдгийг маш сайн ойлгоорой. Чадах чинээгээрээ чуулганыхаа итгэгчдийг өөрчлөгдөхийн төлөө залбирч, эзний үгийг зааж, ятгахж, урамшуулж, бас зэмлэж, сануулж, чадах бүхнээ хийж хичээн зүтгэсээр л яваа.
Харин өөрчлөгдөх эсэхэд хүн бүрийнх нь зүрх сэтгэл болон хандлага нь өөрөө шийддэг учраас үүнийг бас та анхаарах хэрэгтэй юм шүү. Таны пастрын хийж чадахгүй дөрөв дэх зүйл бүгдийг мэдэж бас бүгдийг чадах боломжгүй юм шүү. Ихэнх паструуд чадах чинээгээрээ судалгаа хийж бас хичээдэг боловч үнэн дээр бүх асуултад бэлэн хариулж бүгдийг төгс сан хийж чадахгүй гэдгийг ойлгох хэрэгтэй юм шүү. Бурхан лагуу шүү дээ ах дүүс минь. Пасторт минь мэдэхгүй зүйл зөндөө бий гэдгийг хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Хүн хүний бэлэг авьяас, чадвар, мэдлэг боловсрал өөр өөрөөр давтагдшгүй тус тусын зоригтойгоор заяагдсан байдаг юм шүү. Тийм учраас таны авьяас, чадвар, бэлэг авьяас, мэдлэг боловсрал давуу тал пастрын чинь сул талд хэрэгтэй байгааг та бас ойлгож үлдээрэй гэж бас уриалж байгаа юм. Чуулганд байгаа итгэгчид Бурхны бүхий л хүүхдүүд өөрсдөө дор бүрнээ хийх ёстойгоо өөрийнхөө сүм чуулганыхаа төлөө, сайн мэдээний төлөө албадуулалгүйгээр сайн дураараа хичээн хийцгээж явбал хичнээн сайхан бэ. Үнэн дээр энэ сүм чинь тарчхул, үйл ажиллагаагаа явуулж чадахгүй болчихвол хэн хохирох вэ? Бид л хохирно шүү дээ. Та бас хохирно шүү дээ. Үүнийг бид бодож үзэх ёстой асуудал. Хүн бүр дор бүрдээ Бурхны чуулган дотор өөрийнхөө сүмдээ би хариуцлагатай гэж ухамсарлан үйлдвэл энэ нь хичнээн сайхан бэ. Хүн бүр хуваа хичээгээд байлгүй сүм чуулганаа боддог байвал хичнээн сайхан. Болохгүй бол би өөр сүм рүү явлаа гэж ярьдаг хэлдэг хандлага хаанаас ирд юм бол доо. Пастрын чинь хийж чадахгүй тав дахь зүйл бүгдэд таалагдж чадахгүй. Пастор чинь зарим хүний дургуй хүргэдэг. Бас гомдоод. Үнэн дээр пастор нь хичнээн сайнаараа хичээсэн ч гэсэндээ яг үнэн дээр бол өөлж муулах хүмүүс хаасайгүй байсаар л байдаг. Есүсийг хүртэл муулах хүмүүс байсаар байсан шүү дээ. Үнэн дээр бол паструудаар дамжуулан эзэн өөрийн чуулганаа хончилж өөрийн хүмүүсээ халамжлан байдаг гэдгийг хідэн ухамсарлаж явдаг юм болоо. Есүс эзэн яг үнэндээ бол биднийг паструудыг өөлж муулж явдггүй шүү дээ. Харин биднийг урамшуулж, унахт минь босгож, цуцаж, сулдах үед минь хүчийг өгч, үргэлжлүүлэн үйлчлэх хүчийг тэр өгсөөр л байдаг. Боол эзнийхээ өмнө ундаг, эзнийхээ өмнө босдог. Тийм учраас өнөөдрийг хүртэл таны пастор унсан ч босоод, цөхөрсөн ч эзэн дотор урамшаад үйлчлэлээ гүйцэтгэхийн төлөө хичээж явж байгаа гэдгийг ойлгож урам итгэл өгч байгаарай. Пастрын чинь хийж чадахгүй 6 дахь зүйл. Гим нүглийн уруу татлагаас ангид байж чадахгүй. Пастор чинь эсвэл таач тэр нүгэлд уруу татагддаг. Харин бид үүнтэйгээ эвлэрч биш, тэмцэж явж байгаа адилхан хүмүүс шүү дээ. Тэм учраас пастрынхаа төлөө залбирч байгаарай. Пастор чинь эзний өмнө зөвхт амьдрах юмсан хожим эзний сентинээс гарах сайн байна, итгэмжит сайн боол минь ээ гэж айлдах дуу хоолойг сонсчих юмсан гэж үргэлж хичээж тэмцэж амьдрч байгаа гэдгийг ойлгоорой. 7 дугаарт пастрын чи хийж чадахгүй зүйл бол сүмийг өсгөж чадахгүй. Хэрв сүм өсөж байгаа бол энэ нь бурханд болон хүмүүст хайртай агуу захирамжуулан чуулганыхаа харааг өвлөж авсан дуулууртай итгэмжит итгэгч та бидний сайн мэдээ тарааж дагалдагч бэлтгэх энэ үйлчлэлийн хүн болгоны үр дүнгээс л энэ үйлчлэлийн хичээл зүтгэлээс л хамаарч байдаг юм штэ. Бас эзэн өөрөө өөрийн чуулганаа байгуулж байдаг. Пастрын чи хийж чадахгүй 8 дахь зүйл.
чуулганы санхүүг өсгөж чадахгүй. Пастор нь бизнесмен биш. Бас пасторт нь ч гэсэн хэрэгцээ байдаг. Хувийн болон гэр бүл үр хүүхдүүдийнхаа төлөөх зовнил, сүм чуулганыхаа үйл ажиллагааны санхүүд зовних, илгээлтийн эздийнхаа төлөө зовних, ядуу хоосон хүмүүсийн төлөө зовних, хооч үе болсон охид хөвгүүд дараагийн үеүүдийнхаа төлөө зовниж, хичнээн олон зовнил дарамт ачаа үүрч, хичнээн олон хүмүүс пастор дээр чинь ирж байдгийг тэр болгон хүмүүс анзааралгүй явдаг. Пастор чинь сүм чуулганы хүмүүсийн амьдралын баяр жаргал, гуниг зовлон, алдаа оноо, гачигдал дутагдлыг чадах чинээгээр нөхөж хуваалцах гэж хичээн зүтгэж явсныг санаж дурсан байгаарай. Заримдаа боломжтой гэр бүл хүмүүс рүү явхаа пасторууд чинь хойшлуулад хамгийн хэцүү амьдралын боломж багтаа илүү их анхаарал шаардсан тэр нэгэн гэр бүл рүү, тэр нэгэн хүн рүү явах сонголт хийх хэрэгтэй болдог. Тэр үед битгий гомдороо. Харин та өрөөгөрөө. Пастрын чи хийж чадахгүй 9 дэх зүйл алдаанаас ангид байж чадахгүй гэж. Бид бүгдээрээ мэдсээр л байж эсвэл санаандгүйгээр бид бүгдээрээ л алдаа гаргадаг. Алдсан бол алдаагаа засах хийгээд дахиж давтахгүй байхад суралцсаар л явдаг. Пасторууд нь унвал эзнийхээ өмнө унаж, пасторууд чинь босвол эзнийхээ өмнө боссоор үргэлжлүүлэн зүтгэсээр байгаа юм шүү. Пасторыг чинь хийж чадахгүй 10 дахь зүйл үргэлж найзан дундаа байж чадахгүй пасторууд чинь тантай. Заримдаа пастор нь өөрөө хичнээн сул доройч гэсэндээ Бурханаас авсан алба үүргийнхаа дагуу эрүүл сүм чуулган барьж байгуулж жинхэнэ дагалдагч нэгнийг босгохын тулд Бурхны үгийн дагуу амьдрахыг сүмийнхэндээ зааж, сургаж, ятгаж, зэмлэж, заримдаа сахилгажуулах хэрэгтэй болд юм аа. Заримдаа пасторууд нь зарим нэгэн хүмүүстэй найзан дундаа байсан бол энэ сүм биш, магадгүй дээрэмчдийн үр шиг болох байсан баха. Эмх замбраагүй, их захгүй, эмх цэгцгүй болж ялзрах байсан баг. Тийм учраас хичнээн заримдаа найз, хичнээн заримдаа дотн баймаар байсан ч гэсэндээ заримдаа үгүй гэж хэлэх. Заримдаа таныг магадгүй зэмлэх, сахилгажуулах хэрэгтэй болдог. Тэр үед зөвөр ойлгоорой. Пасторууд нь бүх хүний таалалд нийцүүлж нэгэнт чадахгүй тул ялангуяа Бурханыхаа үг сургаал дотор алхадаггүй, сүмийнхаа үйлчлэлийг орхигдуулж эзэн Бурхантайгаа хамт алхадаггүй хүмүүсийн таалалд бүрч нийцүүлж чадахгүй штэ. Зөвхөн эзэн Бурханыхаа таалалд нийцүүлэхийг л хичээх гэсэн хичээл зүтгэлийг нь ойлгож дэмжиж байгаарай. Харин жинхэнэ найз гэдэг чинь хүнд үед нь хамт байж чаддаг, аз жаргалтай, амжилттай үед нь атаархалгүй хамт баярлаж чаддаг, буруутах үед нь орхидгүй, харин засаж залруулах гэж хичээдэг, эрх мэдэл алдар нэрэнд хүрсэн ч айж имээлгүй бялдуучилж нүүр тал засалгүй буруугч нь хилж зэмлэж чаддаг, итгэл алдахгүй, чиний төлөө байнга залбирдаг хүн гэвэл пастор чи яг тийм хүн чи мөн штэ. Пасторууд чинь таныг хамгийн хүнд хэцүү үед, ганцаардах үед чинь таныг яаж хүлээж авсан хүнд үед чинь хамт зогсож байсныг дурсан санаарай. Тэр утгаараа найз гэвэл үнэхээр пастор чинь найз юм шүү. 11 таны пасторын хийж чадахгүй 11 дахь зүйл нь бүгдийг танд хэлж чадахгүй. Хэдийгээр хэн нэгэн зарим нэг нарийн ширийн зүйлийг мэдхийг хүсч байсан ч тэр бүгдийг пастор чинь хэлэх боломжгүй. Учир нь пастрын үйлчлэл дотор цаг болоогүй бол эсвэл та хүмүүс нь бэлэн биш бол сонсогч та өөрөө төлөвшөөгүй буруу хандлагатай шүүлт буруутгалтай бол үнэн ба хайр танд байхгүй бол хэлэхгүй байх эрх пастор чинь байгаа шүү.
зарим үед пастортай бурхан хамт байгаа. Пастор минь бурханы өмнө амьдарч үйлчилж яваа гэж итгэл дотор болон сүнс дотор олж харах хэрэгтэй болд юм шүү. Пастор чинь хийж чадахгүй 12 дахь зүйл. Бүх зүйлийг хийж чадахгүй. Пастор хүн бүх юмд оролцох албагүй, бас бүгдийг хийж чадахгүй. Сүм чуулганд юу дутагдж байгааг хэрвээ чи харж мэдэрч байгаа бол энэ нь яг чиний өөрийн чинь хийх үйлчлэлийн орон зайг бурхан чамд хариулж байгаа юм шүү гэдгийг бас ойлгох хэрэгтэй. Бид нар сүм чуулганд заримдаа иймч дутуу байна, иймч болохгүй байна гэж бид нар хэлээд дандаа өөлдөг, муулдаг, пастраа муулдаг. Гэтэл хэрвээ сүм чуулганда та ямар нэгэн зүйл харж байгаа бол бурхан таныг оролцоог хүсэхдээ танд харуулсан болохоос биш. Таныг өөлөд муулаад шүүгээрэй гэж харуулаагүй юм шүү. Мөн түүнийг шүүхийн төлөө бус харин зуушлан залбирагч болж цоорхоод нь зогсогч нэгэн болоосоо гэж эзэн чамд тэрхүү цоорхойг харуулж байдаг юм шүү. Тийм учраас та альва нэг өөрчлөлт хэрэгтэй зүйлийг харж байгаа бол бурхан таныг үглэж дуулаад шүүгээд өөлж муулаад яваасаа гэсэндээ биш харин зуучлан залбираасаа гэж тэрхүү цоорхойг харуулдаг юм шүү. Тэрхүү онгорхой цорхой бөглөгдөх хүртэл чи өөрийн зүгээс чадах чинээгээр хичээвэл болчихноо. Учир нь бид нэг бие болох эзний сүмд байна. Бид бие биендээ эрхнүүд нь юм. Сүмийнхаа төлөө, пасторуудынхаа төлөө хамтдаа залбирцгаая. Өөрийнхөө сүмд та нарын төлөө томилогдсон өөрийнхөө пасторуудаа үнэнч итгэмжтэй явахыг хамтдаа залбирцгаая. Есүсийн нэрээр хамтдаа бүгдээрээ эзний өмнө гимшилтэйгээр бас пасторуудынхаа төлөө талархалтайгаар залбирцгаая. Зүрх сэтгэлээ нээгээд өөрийнхөө чуулгануудынхаа пастрыг чин сэтгэлээсээ өрөөж өгч хэсэг хугацаанд бүгдээрээ пасторудаа чин сэтгэлээсээ өрөөж таны амнаас гарах зүрх сэтгэлийн хайрын энэ өрөөлөөр дүүргэн залбирцгаая. Өрөөж эхлээрэй. Пастора хэн байхыг хүсэж байна? Ямар байгаасаа гэж хүсэж байна? Залбираараа, өрөөгөөрөө, хүчрхэгжүүлэн дэмжиж зогсоороо. Пастрийнхаа сул талд та хүчтэй дэмжлэг болон зогсоороо. Чуулганыхаа хоосон орон зай тэр цоорхойг та бүглэн зогсоороо. Өөрийнхөө авьяас чадвар, мэдлэг, боловсрал, өөртөө байгаа бүх давуу чанараараа санхүүгээр ивэл өрөөл болон зогсоороо. Магадгүй энэ хүнд хэцүү цаг мөчид пастор чинь хоолгүй байгаа юм биш үү? Пастор чинь дутагдж байгаа юм биш үү? Та асууж үзсэн үү? Та санаа тавьж үзсэн үү? Хамтдаа залбирцгаая. Эзэн Есүс минь Монгол чуулганы эв нэгдэл хайр агуу болоосоо гэж би залбирч байна. Монгол чуулганы бие бинийгээ хайрлах хайр. Бие бинийгээ хөндлөх онцгойлон сүнслэг удирдагчдаа өрөөл залбирал дотор агуу гайхамшиг болох болтоо. Халелуя. Эзэн бурхан минь энэ хагарал хуваагдыг устгаж зайлуулаач. Монгол чуулганаас бүх бузар муухай хагарлыг, хардалтыг зайлуулаач. Бие бинийгээ харддаг, удирдагчлаа харддаг, сэрддэг. Бузар муу сүнсээр, муу нэгнэр харддаг, муу нэгнэр хагаралддаг, тэрсэлдэг. Энэ ихэрхэл бардамнал цэцэрлийг зайлуулаач. Бурхан минь ээ. Бие бинийгээ ойлгоход туслаач. Пасторуудынхаа сул дорой байдал туслахад туслаач. Ивэл ерөөл нэгүслийн сувг болж тэднийг бурхны хайраар хайрлан хүлээж авч байсан тэдгээр удирдагчдаа, сүнслэг удирдагчдаа ерөөхөд туслаач. Эзэн бурхан минь Монгол чуулган эрх мэдлээ мэддэг, хүндэлдэг болохын төлөө би гуйж байна. Монгол чуулганы эв нэгдэл агуу болох болтугай.
Эзэн бурхан минь аливаа тэрслэлийг зайлуулаач. Аливаа хагарлыг зайлуулаач. Аливаа хуваагдлыг зайлуулаач Иесус. Хава өнөөдөр энэ мөчид яг одоо бидний гол залбирлаар эзэн минь Монгол чуулганд хагарал хуваагдлыг тарьж байгаа муу нэгний бүх худал хуурмаг галцмуудыг зайлуулаач. Эзэн минь Монгол чуулганы бүх пасторуудыг Есүсийн нэрээр Христийн ариун цусаар хочиж байна. Бурхны агуу хайраар бас өрөөж байна. Хөө бурхан минь. Эзэн бурхан минь би залбирч байна. Пасторуудынхаа гэр бүлийг би өрөөж байна. Үр хүүхдүүдийг бэлхааж байна. Дүүргэж байна. Бүхий сайн сайхнарт. Бүхэл амар амгалан эдгэрэл эрүүл мэндээр дүүргэж залбирч байна. Бурхан минь. Тэдний цуцсангаар сулцсан өвдгийг тэнхрүүлээч. Бурхан минь. Тэдний гомцсон сэтгэлийг, ганцаардсан сэтгэлийг эзэн бурхан минь. Та одоо яг одоо дүүргэж өгөөч. Бэлхааж өгөөч, тэнхрүүлж өгөөч. Зүтгэл, дахин зүтгэх эрч хүчийг өгөөч гэж би гуйж байна. Хэрвээ хэн нэгэн пастор дотроо сулцсан байгаа бол, дотроо цоо хадгах мэт зүрх сэтгэлдээ ядарсан байгаа бол, оо бурхан минь. Магадгүй ямар нэгэн байдлаар үйлчлэлээс ухраж эзэн бурхан минь үнэхээр үйлчлэлээ орхих сэтгэлтэй болсон байгаа бол оо бурхан минь түүнийг эргүүлээч. Түүнийг үргэлжлүүлэн зүтгэх урам зориг өгөөч. Та чуулганых ах дүүсээр дамжуулан, чуулганы итгэгчдээр дамжуулан, ахлагчдаар нь дамжуулан оо бурхан минь босгооч гэж бид босгож байна. Бид босгож залбирч байна. Бид тэднийг өрөөж байна. Эзэн минь тэднийг дарж байгаа сүнслэг харанхуй хүчийг бид хүлж байна. Яг одоо хамтдаа залбирцгаая. Пасторуудыг тань болон пасторуудын тань гэр бүлийг дарж байгаа альва сүнслэг харанхуй хүчний бүх дарамтуудыг зайлуулцгаая яг одоо. Бүх дарамт зайлах болтугай. Бүх дарамт зайлуулцгаая. Амар тайв. Үнэхээр бурхан минь эзний буулга хөнгөн эзний ачаа амархан гэж хэлсэн. Бурхан минь тэднийг сулдаасан, тэднийг ганхаасан, цөхрөөсөн, ганцаардуулсан, ядраасан. Эзэн минь тэднийг бас дутагдал гачигдлаар цогсон альва тэр зүйлсээр чөлөөлөв. Есүс пасторуудыг босгооч, Монгол чуулганыг босгооч. Халелуя. Халелуя. Бид пасторуудыг өрөөж байна. Өрөөцгөөе хамтдаа. Өрөөцгөөе. Бүх хайраараа, бүх сэтгэл зүрхээрээ пасторудаа өрөөцгөөе. Есүс эзэн минь өрөөгөөч. Пасторуудыг үнэхээр хүчтэйгээр дэмжээч. Та босгооч. Магадгүй эзэн минь аль нэгэн пастор гэм нүгэлд унсан байгаа бол, үнэхээр алдаа оноонд унсан байгаа бол, үүнээсээ болж эзэн минь үйлчлэлээ орхихоор шийдсэн байгаа бол, аава түүнийг уучлж, угааж, өөрийнхөө зарцыг өөрөө босгож өгөөч. Учир нь боол эзнийхээ өмнө ундаг, эзнийхээ өмнө босдог үлээ эзэн минь. Та түүнийг угаагаач. Бүх буруутгалаас чөлөөлөөч. Халелуя. Бүх хүнээснүүдээс чөлөөлөөч. Бүх өвчнөөсний илаар шулж өгөөч. Халелуя. Халелуя. Амааныгээд өрөөцгөөе. Өрөөцгөөе ах дүүс минь. Ой эзэн минь босгооч. Өөрийн зарцрыг босгооч. Өөрийн үйлчлэгчдийг босгооч. Таны төлөө хичээл зүтгэл дотор таны төлөө ам амьдралаа золиослон зориулан явж байсан зүтгэлийг нь санаач. Халелуя. Таны хоноргонуудын төлөө, төрсөн хүмүүсийн төлөө золиослон явж байсан тэдний зүтгэлийг санаач. Тэдний анхны хайр, анхны итгэлийг халелуя хулгайлагдсан бүхнийг буцааж авчираач. Халелуя. Итгэлийн галыг насаагач. Тэдний галыг өрдөж өгөөч. Галыг насааж өгөөч. Дахин гал асах болтугай. Халелуя. Пасторууд, Монгол чуулганы пасторууд өдөрдөгчдөр амьдралаа дахин таглын ширээн дээр тавих болтугай. Өөрсдийн биеийг амьд ариун тагл болгож таглын ширээн дээр дахин тавих болтугай. Таглын ширээн дээр таны хаанчлал, таны чуулганы төлөө,
Таны сүргийн төлөө. Халелуя. Төрсөн хүмүүсийн төлөө. Халелуя. Босгооч аваа. Тэднийг босгож залбираарай ах дүүс минь. Паструудаа хүчрхэгжүүлж дэмжиж өгөөрэй ах дүүс минь. Есүсийн нэрээр тэдний сэтгэлийг сэргээж өгөөрэй. Халелуя. Халелуя. Есүс эзэн. Бүрилүү хүчрхэг. Босгооч. Тэд дахин тугаа бас мандуулах болтугай. Дахин бамбараа барих болтугай. Дахин галаа асах болтугай. Та тэднийг дахин тослооч. Шинэхэн тосороо тослооч. Халелуя. Итгэлээ. Хайраа. Нэгүслэр бил хаагаас. Загадмай тэр замаар алгч нэгэнтэй. Эзэн таны юм. Халелуя. Ариун. Дарамшогдон готагдаж дэлхийн намайг хүрэгдэж зөвхөн түүний өмнө ариун бэрэн байж зөвхөн түүний амьдаа зөвхөн итгэмжит гэж үзэн дуудсан таны үйлчлэгчдийн төлөө би гооч. Та бид бүгдийн алдаа зөрчлийг уучлж өгөөч. Угааж өгөөч. Бид бүдэрч, бид итгэмжгүй байж, бид гэм нүгэл дунаж, санаандгүй ямар нэгэн байдлаар таны хүмүүсийг гомдоход хүргэсэн бол, бүдрүүлсэн бол намайг уучлаач. Биднийг уучлаач. Намайг угаагаач. Эзэн биднийг босгооч. Биднийг дахин босгооч. Биднийг үргэлжлүүлэх нэгүсэл хүчийг өгөөч. Юу хийхийг, яаж хийхийг, хаашаа явахыг минь, хинтээ уулзахыг минь, юу ярихыг минь, юу бодож хүсэж үйлдэхийг минь бүгдийг дахин зааж чиглүүлж өгөөч. Өнөөдөр энэ эцсийн цаг үед, өнөөдөр энэ өөрчлөгдсөн цаг үед таны чуулганыг, таны сүргийг хэрхэн дагуулахыг зааж өгөөч. Та өөрийн чуулганыг өөрөө байгуулна гэсэн. Тийм учраас та бид бүгдээр дамжуулан Монгол чуулганы пастор удирдагчдаа дамжуулан өөрийн чуулганыг өөрөө байгуулаач аваа. Өөрийн чуулганыг өөрөө байгуулаач. Тиймээс бидэнд юу хийхийг минь зааж өгөөч. Юу хэлхийг минь зааж өгөөч. Хинтээ уулзахыг, хинтээ уулзах ёсгүйг зааж өгөөч. Юу ярихыг минь, юу ярих ёсгүйг зааж өгөөч. Юу бодох ёстой, юу бодох ёсгүйг минь зааж өгөөч. Та бидэнд хараад зорилго, стратеги, төлөвлөгөө өгөөч. Таны хүмүүсийн төлөө амиа зориулах, бүхнээ зориулах тэр нэгүсэл хүчийг өгөөрэй. Эзэн бурхан хичээл зүтгэл дотор залхууралгүй байж. Таниар тэтгэгддэг хүч чадлаар агуу хүчээр зүтгэж тэмүүлэх туслаач. Чуулганаа босгож байгуулаарай. Монгол чуулганы эв нэгдэл хайр агуу байх болтугай. Таны хүүхдүүдийн эв нэгдэл агуу байх болтугай.
жинхэнэ хайр эвнэгдэл, жинхэнэ уучлал, ойлголцол, итгэлцэл, үнэнч байдал. Бидний гол залбирлаар дамжуулан аава та Монгол чуулганд сүм чуулгануудад агуу эвнэгдлийг өгөөч гэж би гуйж байна. Пасторуудын хооронд бас агуу эвнэгдлийг өгөөч. Бие бинийгээ хайрлаж, ойлгож, бие биенийхээ төлөө, бие биенийхээ талд байхад туслаач. Бид өрсөлдөгчд биш. Бид бол нэгэн бие. Бид хамт байхад бид хүчтэй. Тамийн хаалгач биднийг зогсоож дийлэхгүй. Тамийн хаалга үхэгсдийн орны хаалга биднийг дийлэхгүй. Бид бол сүм, бид бол Христийн бие. Бид бол эвнэгдэлтэй байх ёстой. Тиймээс Монгол чуулган бие биенийхээ онцлог давуу талуудыг, бие биенийхээ ялгаатай байдлыг олж хардаг, сүнслэг бэлгүүдийг олж хараад хайрын дотор бие бинийгээ хүлээн зөвшөөрч нөхөрлийн гараа барьдаг, эвнэгдэлтэй зогсдог байхад туслаач. Халелуя. Учир нь бид хамт байхдаа бид хүчтэй, бид нар нэг байхдаа бид хүчтэй. Халелуя. Бид нар нэг байхад бид хүчтэй. Бид нар нэг байхад ах トゥ хамтдаа нэгдмэлээр амьдрахад, бид нар хамтдаа байхад энэ нь хичлэн сайхан хичлэн тааламжтай бай. Энэ нь сахал дээгүүр Аароны сахал дээгүүр хувцсныхан захаар доош үрсэн буй толгой дээрх үн цэнтэй тостой адил билээ. Эзэн тэнд ёроолыг тушаадаг. Энэ нь мөнхийн ам билээ. Хамтдаа дуулал 133-ыг тунхаглацгаая. Монгол чуулганы эвнэгдлийн төлөө зогсоцгоё. Монгол чуулганы эвнэгдлийн төлөө залбирдаг хүмүүс болцгоё. Монгол чуулганы эвнэгдлийн төлөө зогсдог, тэмцдэг хүмүүс болцгоё. Таны явсан газар болгонд эвнэгдэл бий болдог. Учир нь биднийг эвлэрлийн элчин сайд гэж хэлсэн. Бид хагарлын биш, бид хуваагдлын биш. Бид эвлэрлийн элчин сайд юм. Халелуя. Тийм ээ. Эвнэгдэл. Эвнэгдэл. Өнөөдөр хуваагдлын хан, хагарлын хан нурж ухалтгай. Бид бүгдийн дотор Монгол чуулганыг тусгаарлсан, итгэгчдийг тусгаарладаг хагарал зай. Германы шүүдэртэй адил юм үчиндээ юроди тушаасан бидээ. Энэ сёны устэр бодог Германы шүүдэртэй адил юм үчиндээ юроди тушаасан бидээ. Хамтдаа дуулцгаая. Хамтдаа эвнэгдлийг холбоцгоё. Сүнслэг ертөнцид эвнэгдэл, эвлэрэл бий болох болтугай. Хагарал хуваагдлыг хандур. Альва худал хуурмаг зайлуулах болтугай. Хамтдаа нэгдэмдэр амьдрах хичнээн сайхан, хичнээн тааламжтай вэ. Энэ сайхан дээгүүр Аароны сахал толгой дээрх үнцэнтэй тостой адил. Энэ сёны устэр бодог Германы шүүдэртэй адил юм. Учир нь эндээ ёроны тушаасан бидээ. Энэ сёны устэр бодог Германы шүүдэртэй адил юм. Учир нь эндээ ёроны тушаасан бидээ.
шүдэртэй юм учир энэ зэн юроны тушаасан Inizioni oster bodag Germani şudifter yom Uçurun dinleyeceksin yurodi Toşasın bile Эзэн монголчууд биевнийгээ хайрлах хайр Монгол чуулганы пастор өдөрдөгч илгээлтийн эзэдийн дунд чуулганы ахлагчдын дунд чуулганы бүх гишүүдийн дунд агуу эвнэгдэл агуу хайрын эвнэгдэл бий болох болтугай бид ялгаатайч бид Христ дотор нэг л бий учир нь бид тус тусдаа эрхтнүүд билээ. Халелуя. Надад сойрхогдсон нэгүслэр би та нарын хүм нэг бүрт чинь хэлье. Өөрийнхөө талаар бодох ёстойгоосоо илүүгээр бүү бод. Харин Бурхны хүм бүрд ногдуулсан итгэлийн хэмжээний дагуу эрүүл ухаанаар бод. Нэг биед олон эрхтэн байдгийн адил мөн бүх эрхтэнд ижил үйл ажиллагаа байдгүй адил бид олуула Христэд нэг бие бөгөөд хүн бүр нэг нэгэндээ эрхтэн юм аа. Бидэнд өгөгдсөн нэгүслэр билгүүд маань ялгаатай. Тийм учраас бид Монгол чуулган бие бинийгээ хүлээн авсан бэлгээр нь хүлээн зөвшөөрч нэгүслийн тэр нөхөрлийн гарыг барьж бие биентэйгээ мөрмөрөө түшин хамтдаа энэ хот улс үндэстэнд дэлхийд даяар Монгол чуулганд өгөгдсөн энэ агуу захирамжийг биелүүлэхийн төлөө бид хамтдаа алхах ёстой юм шүү. Монгол чуулганы эв нэгдэл агуу байх болтугай. Танаа чуулган, танаа гэр бүлд агуу эв нэгдэл бий болох болтугай. Үргэлжлүүлэн Монгол чуулганы эв нэгдлийн төлөө өдөр болгон залбирсаар байгаарай. Эфес 6:18 дээр хэлсэнчлэн сүнс дотор цаг үргэлж альва залбирал байгуултаараа залбирсаар байгаарай гэж хэлсэн. Амен, амен, амен.